Зэнгэт. Баг ямар бүдэд рүүгээ суулгаа яаж чанах биш. Өдөр хамбайкийг харлаа. Тэгээ хийж идмээс нудаад. Татсан мах. Акавицу. Бүрг байцаа. Сайхан. Энгүй хүшиглөөд. Копай. Татсан. Акамук. Сармис. Сонгил. За, иймэрхүү нүдл орчих шүүдээ. Сүмсэн тусдаа. Өндөгний хэ шараа болно. За, бичлээс өгөөд. Энд давсаад харгалаа. Энд дөрвөн давс. Я не вижу ничего.